хоёр. Арслан Буу хоёр пив уугаад сууж байтал Арслангийн эхнэр ирж нөхрөө гэрте хараа хэмээн архирав гинэ. Арслан ч дуугүй босоод явах гэтэл Буух. Чи чинь эрг юм бэжэж нэгмө аваагаас айгаад байгаамуу да. Би болч хөөгөлд явуучихдаг хэмээн мөрөгтөн Арслан Буух руу эргэн хараад ихэмсгэр. Намайг өөртөө битгий адилтгаа. Чи бол үхэр, эхнэр чинь харин үнэ. Миний эхнэр бол Арслангийн хань, Аратны хатан хаа юм шүү дээ. Хэмээн хэлсэн гин. Эхнэрээ үнэ гэж бодож явдаг бол та үхэр болж таархна. Эхнэрээ хатан гэж бодож явдаг бол та хаан байж таархна. Нэгэн хааны амьсгаа хураах өдөр нь иржээ. Гэтэл шулам түүн дээр ирж хэрэв Шадар Баатартайгаа гэрлүүлвэл түүний насыг уртасгаж өгье гэж гин. Хаан Шадар Баатартайгаа ярилцтал яаж тийм хөгшин шулуумтай гэрлэх вэ гэсэн боловч хааны амь насны асуудал тул аргагүй ирэхэд зөвшөөрч гин. Гэрлэх өдөр болж олон хүн цуглан хөгшин шулуумтай гэрлэж буй Баатарыг харж гин. Хурмын анхны шүн болж Баатар өрөөндөө халхан байж ортол хачин сайхан залууган бүсгүй түүнийг хүлээж байлаа. Залуу Баатар гайхан учрыг асуувал шулам түүнд ийм байдалтай харагдаж болох бөгөөд өдөр шөнийн аль цагт харагдаж болохыг сонгох гэжээ. Баатар бодож байгаад өдрийн аль цагт залуухан харагдгаа өөрөө сонготоо гэхэд шулам инээмсэглэн эмэгтэй хүний ирэх чөлөөг эрхэмлэн хөндлөж байгааг нь харж үзээд түүнд байнга залуу сайхан харагдхаа шийдснээ хэлжээ. Ингээд Баатар залуу үргэлжийн үзэсгэлэн гоо их нэртэй сайхан амьдэрсэн гэв. Нэгэн ядуу бяцхан өнчин хүү тэрэг төрж яваад бие үнлэгчдийн гудамжаар өнгөрчээ. Хамт явсан үл тань хахааса ахаа энэ яадаг газар юм бэ гэхэд энэ эмэгтэй хүнийг мөнгөөр худалдаж явдаг газар юм аа гэж гэнэ. Хүү аан тийм үү ахаа хэрэг мөнгө хэрэгтэй болох уу гэхэд үл тань хахууд их хил мөнгө хэрэг болно доо гэж хэлээд инээмсэглэв гин. Хүү мөнгө олохын тулд голсон ажил гэж үгүй. Тэрэг төрн машин угаан богцар нь үгүй тэр байтугай гадаа зөксөж туудуулна. Сар гарвын өдр шөнөгүй хоолтой холгүй мөнгөө хураасаар л. Хүүгийн хувьд хүлсөө туслуулж олсон мөнгө нь юу юунаас амттай ажээ. Хүү аваа их мөнгө цуглуулад өнөөх гудамж руу очихоор явлаа. Очоод их хил ажиглаж хамгийн их өрхнийг нь авандаа гэж амандаа өглөн нүдэнд тулаах шаргал өстэй үзэсгэлэнтэй бүсгүй харан түүн дээр очив. Хүүгийн нүдэнд нүлмэс цээлэг нэн инхүү хэллээ. Эхчээ, би их мөнгө хураасан таныг авах байх гэсэн юм. Миний үеийн хүүхдүүд бүгд л ээжтэй. Би ээжийнхээ царайг ч харж байгаагүй. Ээж гэж ганц ч удаа хүнийг дуудаж үзээгүй. Ямар ч гэсэн би ээжийг маш их хөөрхөн гэж төсөөлдөг юм л та. Та их хөөрх юм аа. Хэдэн сарын өмнө би нэг ахын юмыг хүргэж өгөх замдаа инүүгээр өнгөрсөн юм. Тэр ах хэлэхдээ эмэгтэй хүнийг худалдаж авч болдог газар гэж зааж өгсөн. Би маш их баярлалаа. Яагаад гэвэл би ээжтэй болохыг маш их хүсдэг байлаа. Тэгээд л би харин саржинга мөнгөө цуглуулахын тулд нойр ойлгүй ажилласан. Ээжтэй болж л байвал хамаалах гэж би өөрийгөө зоригжуулсан юм. Та миний ээж болооч. Би айлын хүүхдүүч янз бүрийн юм аавна гэж таныг зовоохгүй. Таны гомдоохгүй, уурлуулахгүй, сайн хүү байж чадна. Гожийн надад ээж л хэрэгтэй байна. Энэ мөнгө хүрэхгүй бол би дахиад ажил хийгээд зөндөө мөнгө олоод өгье. Миний дөө хорвоод худалдаж авч болдог юм, болдоггүй юм гэж байдгийм. Ээж гэдэг хүнийг би хизээш худалдаж авч болохгүй шүү дээ. Чи надад их юм ойлгууллаа, баярлаа гэж юм дөө. Надад чам шиг хүү би. Тэр манд гэртээ хүлээж байгаа их чинь харьлаа. Дахиад чиний газар ирэх хэрэггүй. Би бол их хүний их. Их хүнийг хэн ч худалдаж авч чадахгүй гэдгийг ойлгоорой. Чи миний үн цэнийг надад мэдрүүлээ. Баярлаа миний дөө. Чамд маш их баярлаа. Гээд хүүг тэмрэн үнсээд гэрлүүгээ явжээ. Ээжийн амьд дээр нь хайрлаарэ. Бид ямар ч үнээр дахиж олж авч чадахгүй. Амьдралд боломж өргөлж дэрэгд байдаг. Гэвч аль боломжийг сонгох нь хувь хүний асуудал байдаг бөгөөд энэ сонголтод мөнгө нөлөөлөх тохиолдол маш их байдаг. Нэг залуу эд хөрөнгөгүй гэдэг шалтгаанаар хайртай бүсгүйгээсээ татгалцсан хариу сонсчээ.
бүсгүй хувьд мөнгөтэй бол аз жаргалтай байж болно гэсэн ойлголттой. Тэд 10 жилийн дараа нэгэн маш том худалдааны төвдөр таарлтжээ. Бүсгүй нөхрөө хүлээн зогсож байлаа. Харин тэр залууг харангуйтай танилаа. Хүй сайн уу? За амьдрал сайн уу? Би их сайн амьдарч байгаа штэ. Маш амжилттай яваа хүнтэй суусан. Манай нөхөр сард 15,700 доллар авдаг гэл ботчих. Чи харин хэр зэрэг амжилтанд төрсөн бтэ? Хэр амьдарч байна? Маш их хайрлаж байсан эмэгтэйгээсээ ийм үг сонсоод нулимсэнгүй нэгж дуугүй зогсов. Тэр мөчөд бүсгүй нөхөр хажууд ирлээ. Бүсгүйг үг хэлж амжаагүй байхад эхнэрийнхээ ярилцсан зогсож байгаа хүнийг таниад "Сайн байна уу ноён тоон? Та миний эхнэртэй танилцаад амжичихсан юм уу?" гэхэд өнөөх залуу "Өдрийн минь ноён Ноён Картер ирхмээ" тэгснээ эргэж хараад эхнэртэй "Хонхор минь ээ, чамаг даргатайгаа танилцуулъя. Миний ажиллаж байгаа 100 сая төслийн чинь эзэн нь энэ хүн шүү дээ." Бүсгүй маш их цочирдсан царайтай үүхэд уурч чадсангүй. Харин залуу зүгээр л инээмсэглээ. "За, ноён Картер, би явахгүй болохгүй. Би их чухал ажилтай байгаа юм. Өнөөдөр тантай таарлах их сайхан байлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй." Химэн явж одлоо. Түүнийг явхад хосууд араас нь харан зогсоход бүсгүй ухаан гинэт ороод "Энэ чиний дарга, даргач байсан юм уу?" "Дэмээ, хонгор минь. Тэр их даруухан хөөн. Түүний амьдрал их гонхтой төвхтэй юм бэлээ. Түүнийг зүгээр л ятуу залуу гэж хайртай бүсгүй норхсон гинлээ. Тэр маш их хичээж өөрийнхөө толгоогоор маш их амжилтанд хүрсэн хүн. Одоо тэр сард сая сая доллар олдгийн." Нөхөр нь гарч явахдаа "Тэр бүсгүй энэ хүнтэй суусан бол их хацтай байх байсан байгаа биз?" гэхэд бүсгүйд хэлэх үг олцсонгүй. Бүх зүйл өөрчлөгддөг. Хизээч өнгөц дүгнэлт битгий хийж байгаарэ. Сургамжит өгүүлгээс.